Өдөр тутмын бурхны үг. Чи бурханд итгэдэг бол бурханыг дуулууртай дагаж үннийг хэрэгжүүлэн бүх үүргээ биелүүлэх ёстой. Үүнээс гадна чи туршлагаж хэрэгтэй зүйлсээ ойлгох ёстой. Чи зөвхөн харьцалт, сахилгажуулалт, шүүлтийг туулж бурханд дуртай байж чаддаг мөртөө бурхан чамайг сахилгажуулж чамтай харьцаж байгааг мэдэрч чадахгүй л байгаад байх юм бол эн чинь хүлээн зөвшөөрхийн аргагүй зүйл юм. Магадгүй энэ удаагийн цэвэршүүлэлтэд чи дороо бат зогсож чадах ч эн чинь бас л хангалтгүй. Чи урагш алхсаар байх ёстой. Бурханыг хайрлах хичээл хэзээч дуустдаггүй бөгөөд эцэс төгсгөл гэж үгүй. Бурханд итгэх нь туйлын энгийн зүйл гэж хүмүүс үздэг боловч тэд бодитой туршлага олж амгацсаа бурханд итгэх итгэл нь хүмүүсийн төсөөлдөг шиг хялбар зүйл биш гэдгийг ухамсарладаг. Бурхан хүнийг цэвэршүүлэхээр ажиллах үед хүн зовдог. Хүний цэвэршүүлэлт их байх тусам бурханыг хайрлах хайр нь нэмэгдэж бурханы сүр хүч түүнд илүү ихээр илчлэгдэх болно. Эсрэгээр цэвэршүүлэлт баг хүртэх тусмаа бурханыг хайрлах хайр өсөн нэмэгдэх нь багасж бурханы сүр хүч түүнд илчлэгдэх нь багасна. Хүний цэвэршүүлэлт зовлон шанал их байж тарчлалыг илүү их туулах тусам бурханыг хайрлах хайр нь улам гүнзгийрч бурханд итгэх итгэл нь илүү үнэн бодитой, бурханы талаарх мэдлэг нь илүү гүн гүнзгий болдог. Туршлагадаа цэвэрших явцдаа ихээр зовж, ихээр харьцагдж, сахилгажуулагддаг хүмүүс бурханыг ихэд хайрлаж, бурханы талаар илүү гүн гүнзгий, нэвтрхийн мэдлэгтэй байдгийг харах болно. Харин харьцалт туулаагүй хүмүүс өнгөцхөн мэдлэгтэй байдаг бөгөөд тэд бурхан үнэхээр сайн, тэр хүмүүст нэгүсэл хайрладаг болохоор хүмүүс түүнд дуртай байдаг гэж хэлэхээс хэтэрдэггүй. Хүмүүс харьцалт сахилгажуулалтыг туулбал бурхны талаарх жинхэнэ мэдлэгийн тухай ярих чадвартай болдог. Тиймээс хүнд хийх бурхны ажил гайхалтай байх тусмаа илүү үнцэн ач холбогдолтой байдаг. Чамд ухаархын аргагүй үзэлтэй чинь нийцэшгүй байх тусам бурхны ажил чамайг илүү их байлдан дагуулж олж авч төгс болгож чаддаг. Бурхны ажлын ач холбогдол ямар их юм бэ? Хэр бурхан хүнийг ийм байдлаар цэвэршүүлээгүй, энхүү арга барилын дагуу ажиллаагүй бол түүний ажил үр дүнгүй, ач холбогдолгүй байх байсан. Бурхан энэ бүлэг хүмүүсийг сонгож олж аваад эцсийн өдрүүдэд бүрэн төгс болгоно хэмээн урд өмнө нь яригдж байсан. Үүнд ер бусын ач холбогдол бий. Бурхны та нарын дотор хийдэг ажил агуу байх тусам бурхныг хайрлах та нарын хайр илүү гүнзгий, ариун байх юм. Бурхны ажил агуу байх тусам түүний мэрэгэн ухаанаас хүн ямар нэгэн зүйл ойлгож авч улам их чаддаг. Бурхны талаарх мэдлэг нь улам гүнзгийрдэг. Эцсийн өдрүүдэд бурхны удирдлагын төлөвлөгөөний 6000 жил төгсгөл болно. Тийм амархан төгсөж чадах болов уу? Тэр хүн төрлөختнийг байлдан дагуулмагц түүний ажил дуусах уу? Ийм хэлбэр байж болно гэж үү? Хүмүүс үнэхээр ийм л хэлбэр хэмээн төсөөлдөг боловч бурхан хийдэг зүйл тийм ч хэлбэр биш юм. Чи бурханы ажлын альч хэсгийг дурдлаа гэсэн хүний хувьд бүгд ойлгохын аргагүй юм. Хэрв чи үүнийг ухан ойлгож чаддаг байсан бол бурханы ажил ач холбогдолгүй, үн цэнгүй байх байлаа. Бурхны хийсэн ажлыг ойлгохын аргагүй. Чиний үзлээс тэс ондоо юм. Чиний үзэлтэй нийцэхгүй байх тусам
бурхны ажил ямар их утга учиртай болох нь илүү их харагддаг. Чиний үзэлтэд таардаг байсан бол утга учиргүй байх байлаа. Өнөөдөр чи бурхны ажил үнэхээр гайхалтай болохыг мэдэрдэг бөгөөд гайхалтай гэдгийг нь мэдрэх тусам бурхан чамд улам ойлгохын аргагүй санагдаж бурхны үйл хэрэг ямар агуу болохыг чи хардаг. Хэрв тэр хүнийг байлдан дагуулахын тулд хэдхэн өнгөцхөн хааш яаш ажил хийгээд л дараа нь юу ч хийгээгүй бол хүн бурхны ажлын ач холбогдлыг олж харж чадахгүй байх байсан. Одоо чи баг зэргийн цэвэршүүлэлт хүлээн авч байгаа ч энэ нь амийн өсөлтөд чинь асар их ашиг тустай. Тиймээс ийм бэрхшээл зовсон туулах нь та нарт нэн чухал шаарлагтай билээ. Өнөөдөр чи багхан цэвэршүүлэлт хүлээн авч байгаа ч дараа нь чи бурхны үйл хэргийг үнэхээр олж харж чаддаг болж эцэст нь бурхны үйл хэрэг үнэхээр гайхалтай юм аа гэж хэлнэ. Энэ нь чиний зүрх сэтгэлдэх үгс байх болно. Бурхны цэвэршүүлэлтийг хэсэг хугацаанд туулаад зарим хүн эцэст нь бурханд итгэх үнэхээр хэцүү гэж хэлсэн. Тэд үнэхээр хэцүү гэдэг үгийг хэрэгсэн нь бурхны үйлслүүдийг ойлгохын аргагүй. Бурхны ажил маш их ач холбогдол үнд цэнтэй бөгөөд хүн түүний ажлыг эрхэмлэвэл туйлын цохилтой болохыг үнэндээ харуулж байна. Намайг тийм их ажил хийсний дараа чи өчүүхэнч мэдлэг байхгүй байвал миний ажил үнд цэнтэй хэвээр байж чадах уу? Энэ нь чамайг бурханд үйлчлэх үнэхээр хэцүү. Бурхны үйлчлүүд үнэхээр гайхалтай. Бурхан үнэхээр мэрэгэн ухаантай. Бурхан их хайр татам юм гэж хэлэхэд хүргэн. Хэрв туршлагажих үеийг туусныхаа дараа чи ийм үг хэлж чадаж байвал бурхны ажлыг олж авсныг чинь энэ нотолж байгаа юм. Нэг өдөр хилийн чандад сайн мэдээ түгэж байхад чинь хэн нэгэн чамаас чиний бурханд итгэх итгэл хэр байна гэж асуувал чи бурхны үйлдэл үнэхээр гайхамшигтай гэж хэлж чадна. Хүмүүс чиний үг бодит туршилгыг илэрхийлж буйг мэдрэх болно. Энэ л үнэхээр гэрчлэл хийж буй явдал юм. Бурхны ажил мэрэгэн ухаанаар дүүрэн, түүний чамд хийсэн ажил чамайг бүрэн үнэмшүүлж зүрх сэтгэлийг чинь байлдан дагуулсан гэж чи хэлнэ. Чи түүнийг үргэлж хайрлах болно. Учир нь тэр хүн төрлөختний хайрыг хүртэх хангалттай гавьяатай. Хэрв чи ийм зүйлсийг ярьж чадвал хүмүүсийн зүрх сэтгэлийг хөдөлгөж чадна. Энэ бүгд нь гэрчлэл хийж буй хэрэг юм. Хэрв чи цангинсан гэрчлэл хийж нулим сунагтал нь хүмүүсийн сэтгэлийг хөдөлгөж чадвал энэ нь бурханд хайртай нэгэн мөн болохыг чинь харуулдаг. Учир нь чи бурханд хайртайгаа гэрчилж чаддаг. Чамаар дамжин бурхны үйлдэл гэрчлэгдэж чаддаг билээ. Чиний гэрчлэлээрээ дамжуулан бусад хүн бурхны ажлыг эрж хайн туулах болсон бөгөөд ямар ч орчинд туулдаг байсан тэд бат зогсож чадна. Энэ бол гэрчлэл хийхэд сорийн ганц жинхэнэ зам бөгөөд чамаас одоо яг үүнийг л шаарддаг. Бурхны ажил төвийн үнд цэнтэй бөгөөд хүмүүс үүнийг нандинэх учиртай. Бурхан бол маш эрхэм нандин бөгөөд өгөөмөр болохыг чи олж харах ёстой. Тэр үг хэлж чаддаг төдийгүй бас хүмүүсийг шүүж зүрх сэтгэлийг нь цэвэршүүлж тэдэнд баяр баясгалан авчирч тэднийг олж авч байлдан дагуулж төгс болгож чадна. Бурхан ихэд хайр татам гэдгийг чи өөрийн туршилгаас харна. Тэгэхэр чи одоо бурханыг
хэр их хайрладаг вэ? Эдгээр зүйлийг чи үнэхээр зүрх сэтгэлээсээ хэлж чадах уу? Чи энэ үгийг зүрх сэтгэлийнхээ гүнээс илэрхийлж чаддаг болох үедээ л гэрчлэл хийж чаддаг болно. Туршлах чинь энэ төвшөнд хүрсэн цагт чи бурхны гэрчлэгч байх чадвартай болох бөгөөд шаардлага хангах хуйц болсон байна. Чи туршилгаараа энэ төвшөнд хүрэхгүй бол болоогүй л байна гэсэн үг. Цэвэршүүлэлтийн явцад хүмүүс сул дорой байдал гаргах нь жирийн үзэгдэл боловч цэвэршүүлэлтийн дараа чи бурхан ажиллаа хийхдээ их мэрэгэн ухаантай юм гэж хэлж чадах учиртай. Эдгээр үгийн бодит ойлголтод чи үнэхээр хүрч чадсан бол энэ нь чиний нандин дэг зүйлс болж чиний туршлага үнцэнтэй болно.